Чи өө найз контакт шүү. биш чи. Бачилцлаа би. Хэдүүлээ. Одоо тань. Бай, бид нар ирсэн, бид нар. Нэг унсан. Дэлгүүртэй байх шүү. Нэг унсан шүү. Энэ үед би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багшийг хувц өмсөд айлайлаар тэсээ тамга гайгуух тэр хайж олно. Тэгээ барин дугуйнаас найжуухан номноход ийм юм байж болно гэж хэлээд хувцсыг найжуу. За тэгэхээр намайг одоо а гэхээр аманэ яг чихэр бананы гоё амт байхгүй намайг хичээлэлгүй тэд байлгүй дэд зэлэг юм бол rocket pay тэгэхээр энд мэдээж шалэг дулахгүй би улс төр дулна бүкс бөр толгоогоороо бодохгүй бодно төмсгөр танилцахтаа баяраа хүн зөдөг хөвсгөр мангас бодож хөрдөг хүнжил өмөрч өмсгөр хайныг би хөл гар тарих тухай хайныг би октодыг найрах тухай дуулт юм а би өнөөдрийг хуучна чи баахан гүцэгтэй чамайг шууд авчи охин чихэн гэдгийг шууд утгаар нь ойлгодог эмгэнээс нь татаж чисэр байгаа нь ойлгодог гооцон байна би нийлэдэх аль үнийг хилээдэх хөлөө өшөө тэлээдэх миний нэрийг хэлээдэх сахилга бат биш соло хоёлаа бодсоо гадагшлаа өнөөдөр дүрдэр солли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио сахилга бат биш соло хоёлаа бодсоо гадагшлаа өнөөдөр дүрдэр солли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Хоёр унасан. Ичиг нүр нийлгэндээ наадад тэр хэм бэ Rocket Pay гэж цаашаа янзыг удаа цагаан их бэ байхгүй юм чинь тоглохаас айхгүй юм чинь нэр хүндээ эм хүн дээр хэвтэх гэдэг хамгийн сайхан хэн үнэтэй санагдах хүүэг үлдэгдүгээр эмэгтэйчүүд хоёрдугаар тэрэгтэй хүн татагддаг эрэгтэйчүүд секс бидэнд хэрэгтэй зүйл тэгэхээр одоо би чинь чухал зүйлийг хамгаалуу энэ чи одоо хийж байна би бол шатаж зүлэгддэггүй ширмэн нүртэй билетик таран зөвхөн охидуудад тоглолтынхоо билетик тэд ганц тархитаас доод хоёр жижиг тархины аль нь нэгдэх хүчтэй надад хэлээд өг энэ дуу миний бодол биш энэ бол зөвхөн дуу гэж удаа яриад яг энэ бол жинхэнэ зөрчилдөө байгаа байдал энэ нарганы 80%, энэ 20% хаяа чимэг болгож хийн сахилга бат биш соло хоёлаа бодсоо гадагшлаа өнөөдөр дүрдэр солли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио сахилга бат биш соло хоёлаа бодсоо гадагшлаа өнөөдөр дүрдэр солли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сайхан хүүхэн өнгөрөх юм ба шүгэлтэн би тэсгүй найз охиныгоо болгох чамд өнгөлхийг нь тэсгүй нүгэлхийг хүсгүй чүний хүүхдийг гомдоон нэг л өдөр энэ охидуудын нэг нь надад сумзаан. Тэгэхэн үед би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багш хувц өмсөд айлайлаар хэсэ тамга гайгүй хайж олно. Тэгээ барин дугуйнаас нь найжуухан домноход ийм юм байж болно гэж хэлээд хувцсыг тайжуулна. Өсгүй чи магадгүй өгөөжид ажилладаг байх боёг чи маш сайн мэдэх юм. Танайхан юу гэж нэрлэдгийг мэдэхгүй. Миний хийг лав ястай гэдэг юм. Нүд рүү минь чи маш гоё харах юм. Хөшүүдийг сэвтэл хашгирч харах юм. Бүсгүй чи өгөөжид ажилладаг байх боёг чи маш гоё харах юм. Сахилга бат биш соло хоёлаа бодсоо гадагшлаа өнөөдөр дүрдэр солли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Та галмэн ой! Биш соло хоёлаа бодсоо гадагшлаа өнөөдөр дүрдэр солли өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Тэгээ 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 тэгээ. Калистик. Шахама шаасан бас дахама даасан том ирсэн пистакуудын цагтуудаа яасан энэ шилдэгийн гаруудын дээрээс нь баасан нэг дарсан болохоор мань чи яхыг нь таасан энэ би таасан нүдэн байгаа юм чаас аасан тэр юм дарсан бас дараа нь тэд даасан юм шаасан гэхдээ бид түр урд талаас харсан мань юм авсан тэгээ дараа нь шууд зарсан ч үгүй энтэй авсан энэ миний юм таарсан бас миний дуу таарсан хулгайруудад таарсан бас real хүмүүс таарсан зарим нь ноцсон нарсан бас зарим нэг нь гарсан асуудал үүсвэл чи магадгүй авсан даваагаас нэм ама мишэлээс авсан пистакуудын явах үед ядаж савсан савсан байт гано шан гэсэн оо яасан эй. Арасан жаран мэн дуудаггүй. Буу байсан гүлэг бэн буудахгүй. Өндөр чинь гараа мэн буудаггүй. Яа тэр лүв шан намаа мэн нуудаггүй. Сууж байхдаа шид гарan мэн зүгээр суудаггүй. Хоноор шиг хайх гэж хичээн мэн зуудаггүй. Бацаан дүнг оруулан нүрдэн нуудалгүй. Худалдаа гүг талаар ярина гэж гутлгүй. Эй, bitch, хамтын тийм байн гүлмэд гарцгаал манай гэрт нэмзэн миний юм газ өмчлэн яг бензин түүвчэнд байгаа Вашингтон яг Дензел магазин 30 чам Curry Bank шийдсэн шүүгэн дотор шүүрэн зэрлэн бас зэгслэн дүүнээ лама хошин чам руу зэгслэн степ чан дивслэн та нар учиртай миний нойр нэвшэн мань өргөө хичдэг болохоор твшэн хаг шах дадал болчих энэ бол твшээ миний дуу гудамжинд их шиглэг хийгшээ тэр бандаг алан нийсэл ядаж гинтэн миний муу гүйцэх гэж хүлээдэж шимтэн гарууд хайн дун дээрээс. юм синтэн. Шахуу руу хүлээж явна мэн чин твдэн. Шагама шаасан бас дахама даасан том ирсэн пистакуудын цагтуудаа яасан энэ шилдэгэн гаруудын дээрээс нь баасан нэг дарсан болохоор мэн чин яхыг нь таасан энэ би таасан нүдэн дагаа юм часаасан тэр юм дарсан бас дараа нь тэр даасан юм шаасан гэхдээ бид нар урд талаас харсан мань юм авсан тэгээ дараа нь шууд зарсан ч үгүй та авсан энэ миний юм таарсан бас миний дуу таарсан худгааруудтай таарсан бас real хүмүүс таарсан зарим нь ноцсон нарсан бас зарим нэг нь гарсан асуудал үүсвэл чинь магадгүй авсан даваагаас нэм ама мишэлээс авсан пистакуудын явах үед ядаж савсан савсан бэткано шан гэсэн оо яасан. Хойд авъя гарч ирэхэд нэг тэг хоёор бишрэлийн битэн дээр үг раймыг оёор найз чи хүзүүд нь бэлэглэн гоё Killer band-ийн нүдэн би бас гоё амьдралд нь шинэ үеэр нь байхгүй доёо Маний чи үгнүүд өвдөг нь ёё бандыг бурханд бэлэг болгож боёо манай гэр өгөөж манай гэр соёол өөрийгөө хүнд гэж бодоод хүндрээд ч орлоо орно гичигийнх нь пүсийг дуудана хүүхдээ ордоо гэхдээ гичи бүсгүй хоёрын ялгаа ондоо эмэгтэйгээс эрэгтэй гичинүүд олон авсан дайруудаа мань чи бүгдийг нь тоглоо татвар байхгүй маний чинь орлого зарж үзэхээс өмнө бүгдийг нь соглоо мөнгөөр бороо ороход гичинүүд нордог цээж нь гурав шаан тэр одоо Криспол цагдаагийн гэрэл дээр зам дээр хин диско хамууд KCLA ба Сан Францискод 100 болсон цооцсон газар Sky Resort хамаа мань хүсэж байна мөнгө төгрөг олохыг мөнгө доллар олохыг хайсаар маань болох би завдаг хүн олон би энэ бүхнийг дуусаа би диважинд очоод үзэн Tupac-ийн тоглолтыг. Шагама шагама нагама.